Явсгал намын сонгуулийн штабын дарга Эрдэнэ Амьяны олон нийтэд ил болгосон бичлэгэнд Монгол Ардын намын удирдлагын сонгуулиар хууль бус их хэмжээний хөрөнгө босгож сонгуулийн дараалт гэхэд албан тушаалын халаас илгээ хийж энэ мөнгийг босгох талаар ярьж байна. Өнөөгийн эрх баригчид албан тушаалыг мөнгөөр үнэлж санал ширээний төлөө маш их хэмжээний мөнгө олдог нь тус бичлэгээс ил болж байна. За тус бичлэгээс сонсвол нийслэлээс гэхэд 600 тэрбум төгрөг босгохоор төлөвлөж байгаа юм байна. Үнэхээр ингэж бохир аргаар мөнгө суглуулдаг, тэрийг 8 альцдаг, тэгээд энийгээ сонгуульд хэрглэж байгаа бол энэ өөрөө төрийн эрхийг хууль бусаар авах гинт хэргийн шинжтэй байж болцохгүй гэж ингэж бодож байна. Тэгээ миний бий бол энэ сугларсан баримт одоо бичлэг энэ материалыг бол энэ холбогдох хууль бус өвчнээ байгууллагуудад өгнө. Авилгата тэмцэх газрыг бол би одоо бас цахимаар бол мэдээл өгсөн. Дээрэс нь бол энэ өглөө утсаар нуцлахсан боловч одоо утсаа авахгүй бай. Гэхдээ одоо энэ хэвлэл мэдээллийн гарч байгаа энэ мэдээллээр бол дамжуулаад өөрсдөө мэдээлэл авах гэж байна. А бид нар бол энэ бичлэгийг нь бол хүргэж өгнө гэсэн юм бодолтой байна. За сандуу уучиг тайлбарлаа. Ер нь бол яг бид нар санхүүжилтийн яг төлөвлөлт хийсэн байна. Тэгэхээр өөрөө намайг бий хэлчихсэн. Ирээдүйд бид нар яг ашхаа үнэлээ гэж. Тэгэхээр бид нар бүх хүмүүсийн судалгааг авсан. Бүх агентлаг одоо байгаа агентлаг яам там хүмүүс төгөөлтөд хүмүүс хасгал орон нутгийн биш бүгднийхэн албан шил гаргаад авсан байна. Тэгээ энэ дэр хин ажиллахгүй ямар одоо өнөртөгтэй байх уу гэдэг юм ийм л нууцлал одоо байх хэвээр. Тэгэл тэрийг бид нэр заа чи яг энэ дэр очих. Заа ороод 5 хүн одоо удирж ажиллах энэ 5 хүн тэгээ нийт тэднийг сангуур тусгаж ирэх гэдэг ийм нууцлал үүдэг. Энэ бол хор ондоо тус тусаа байна гэсэн. Хотэрийг бас сангуур хийсэн. Хитц бүгд бүх одоо гараар тань үзүүлчих затар. Энэ бүх затар. Энэ бол бид нар тань ойлцтой юм бол гэж. Энэ бол гэдэг нь сангуурсын 1 2 3 дахь хэсэг юм гэж байгаа. 1 дахь хэсэг нь бол нөгөө бүх гишүүдийн татвар хур амж байгаа. Гэхдээ бид нар бол байгууллага дээр бол доотлон хилцээний дараа ахлах мэгжилт үүсэл. Яс тэрнээс мэрэгчлүүдийг л оруулаа. Ахлах мэгжилтэн хилцээний дараа тгээ санхүүгийн эрхтэй тгээ дарга дид дарга гэсэн ийм үндсэн хүмүүсийг үнэлээ. Тгээл ерөөсөөл ихтгэнээс хүмүүсээ байршуулаад бид нар мэдээж бид нар бүгдийн солино шүү дээ. Тэр мэдээлэл өөр хүмүүсээ бүр ажилтгалтай болно гэсэн. Санаа. Яг юм бол эдгээс бид нар босгох гэж ойлцоо хэд нэг тооцлоо. Ер нь бол нийслэлээс бол нэг 60 төгрөг босгох. 60 төгрөг босгох. За одоо хэрэг их газрын дарга гэж доор нь одоо хэдүүн байна. Чи нэг юу та хана тоотон. За ингээд одоо тоотоо бүгд ингэ салгалц гарцсан. Хөө одоо авах юм уу? За жишээ нь хууль эрх зүй хилцэх гэж нэ дарга нь байна те. Ингээд ард нь хилцээний дарга байна. Ахлах мэрэгчлэн гэхэд энэ интер бид сарсан. Бүгдийг ингээд хараа. Тойргийн систем нь энэ гурвынхаа амиг л одоо. Тий авчин төлөв. Тэгэхээр яг нь бол энэ хүндэл бидс ганц мөнгө хэл. Чи энийг л авах шүү те. Одоо яг тийм юм гараад байгаа байхгүй 12 оны сонгуульд би тетэн дээр үзсэн тэр мөн хаашаа орсон юм бэ? Би намын байрны гадаа ирээл тэгээд тэрэнд нэг зөвхөтөө өгөөд оруулсан шүү дээ. Одоо хамгийн замбараагүй байгаа л намзыг хавах. Ийхэн Монгол Ардын намынхан албан тушаал 8 альцж энэ нийгэмд эрх мэдэл өгөхийн тулд тэрбумаар нь бизнес хийж ард түмнээ басамжлан дормжилж байгаа нь энэ бичлэгээс харж болохоор байна. Бид зүтгэн хамтдаа хичээх гэсэн үрээтэ оролцож байгаа Монгол Ардын намын хувьд байж болчихгүй үйлдэл гэдгийг тэрээр хэлж байсан юм аа.